Activating weapons memory coupler. You have a new email. Your storage capacity is now 240 kilobytes. Warning, do not exceed the capacity. Сайн бацхан үзэгчдээ та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. Хашхирaan шоуны шинэ дугаар эхлэхэд бэлэн боллоо. За тэгэхээр өнөөдөр бол их гайхалтай өдөр байна. Гадаа бороо орсон, чиг өнөрсөн юм гайхалтай өдөр байна. За мөн Улаанбаатар хотын төв гудамжуудаар бол мэдээж машингүй өдөр зарласан учраас өнөөдөр бол манай Улаанбаатарчууд өнөөдөр хотынхоо төв гудамжаар сайхан алгасан гэр бүлээрээ амарсан юм сайхан өдөр байна гэж би өвдөө бодож байна. За тэгээд оролцогч 5 баг маань өнөөдөр яаж хаана зураг авч байгааг бүгдээ яг газар дээрээс нь одоо очиж сонирхох болно. Тэгэхээр 5 багийн гишүүд бол мэдээж шилдэг 3-т үлдэж шагналт орнд шууд үлдэх учраас мэдээж бүгд хичээж байгаа. За тэгээд залуучуудынхаа хаана ямар зураг авалтыг хийж байгаа газар дээрээс сонирхъё. Ерөнхий зохион байгуулагч Mongun Agency. За сайн мэд соноо ингээд 3 бие багаас эндэрч байна. Манайх энэ удаа Монгол ширөө сахиг бол сонгосон байж байгаа. Манайх 3 зохиол гаргасан. Эндээс одоо хамгийн шилдэг гэснээр энэ удаад хийж байна. Зураг авалт бол дан студ дээр явагдана. Одоо зураг авалтын бэлтгэл ажил эхэлсэн байна. Одоо нэг 8 цаг гэдэг чинь нэг зураг авалтныг 12 гэж дуусах юм шиг байна. Тэгээд шууд монтажинд орно. Тэгээ маргааш өглөөхөд бол амжиж байгаа. За манай зохиолын болохоор арсын эдлийг юу юунд дээр ашиглаж болох вэ? Хэрхэн ашиглаж болох вэ гэдгийг л тэгээд одоо дэлхийд Монгол брэнд одоо хэрхэн яаж гарч ирж болох вэ гэдэг талаас нь харуулж байгаа да. Hashhhiraan тэмцээний маань 3 бие багийн маань модельээр бол өнөөдөр ажиллаж байна. За тэгээд бид бүхэн өнөөдөр нэгэн сахиу эдлийн компани бүтээгдэхүүнийг бол рекламдах даалгавартай байгаа. Тэгээд бид нар бол маш сайхан бүтээлийг та бүхэндээ хийж үзүүлнэ гэж итгэлтэй байна. За манайх энэ зохиол дээр болохоор 2 эрэгтэй 1 эмэгтэй сонгосон байж байгаа.
тэгээд нийт одоо энэ тогсон жүжигчтэй баярлалаа гэж хэлмээр байна. Бид нар бол одоо яг магаш одоо 72 цаг дуустал бол амжин гэж бүр итгэлтэй байна. Тэгээд бид нар хамагч чаддаг гоё. Одоо энэ удаа дээр бол бид нар нэг студи дотор хийж үзүүлэе гэж гэрлэр яаж гоё гаргадаг вэ те. Зүгээр нэг гадаа зураг авдаг өөрөө фитнес дотор авч ирсэн. Одоо студи дотор хийж үзүүлье гэж өөрийнхөө чадварыг дахин нэг өөр маягаас үзүүлж байна. Нэвтрүүлгийн ивент этгэгч Монгол Шивро компани. Ерөнхий зохион байгуулагч Монgun Agency. За үзэгчдээ тэгэхээр фонтанкачууд одоо яг одоо зураг авалтанда рекламныхаа зураг авалтанд гарсан байна. Тэгэхээр гадаа жоохон тийм хэцүү байна л да. Шуургатай, салхитай тий. Яг энэ хавраас зун руу шилжиж байгаа юм үед бас аргагүй гадаа юм байна. Тэгээ зураг авалт юу ямар хуу зохиолтой явж. За учиргүй нууцаа бол хэлэхгүй бах. Энэ зураг авалт ямар хуу явцтай явж. Ер нь бол дайжгүй бас сансны дагуу нартай байсан одоо гэж жоохон бүрхээд эхэлчихнэ. Угаасаа яг энэ сценыг жоохон бүрхэг маягийн бороо орох гэж байгаа ч юм шиг тиймэрхүү авах хэрэгтэй байсан их дайжгүй таарч байна тий. Юуны үед бид нэр Mongun Agency-г суулаад тэгээд чанарын биш нэрийн реклам хийхээр болсон. Тэгэхээр бид нэр аль болох нэг жоохон ямар ч тийм одоо фото зураг, видео хийдэг одоо студи биш, агенси биш өөр ямар нэг түүх явж байгаа төсвөлд нь нэг тийм Mongun Agency-роо холбох тийм зорилготой байгаа. Ерөнхий зохион байгуулагч Mongun Agency. Юу. Одоо тэр энэ жахтаа. За тэгэхээр зураг авалтыг бас манайхан дотроосоо шийдэж байгаа шиг байна те. Манай их багууд ер нь л дотроосоо л жүжигчтэй шууд гаргачихжаа л да. Тэр нь бас ажиллахад илүү амар цаг хэмнэх хвчлээ асуудлууд байгаа. За энэ удаагийн зохиол бол гол дүр тоглоод байна. Тий одоо би эхний хоёр рекламд одоо гаднаас жүжигч оюутнуудыг тоглосон. Одоо энэ удаа бол өөрөө үзэж тарж үсэр наалж байна. Гаднаас явах үү? Би ч нөгөө өөрөө ситиг сургуульд тайзны хөдөлгөөний багш хийдэг. Тэгээд ерөөхдөө өөрийнхөө оюутнуудаас өмнөх хоёр өндөр хоёулын дээр дандаа нэгэн дээр манай эхнийх дээр нь 3 дугаар курсын оюутан хонгорцуул, дараагийнхын 4 дугаар курсын оюутан Мирангул энэ хоёр манд тоглосон байгаа. Одоо тэгээ өөрсдөө юунд жүжигчд билээ. Нэг орё гэж одоо тий. За тэгэхээр графикийн рекламд хэр хийгдэх вэ? График одоо ер нь баг хийгдэхгүй те. Тэ ер нь бол жоохон өнгө янзлах барих тэр тал дээр тэгээд нэг лого хөдлөх барих те. За тэгээд хитрхи графикараас нөдөж болохгүй байна. Тэгээ бас аюу эрсдэлтэй. Тэгээд цаг хугацааны одоо сайн амжихгүй. Тийм. Хүсэлтний шилжилтийн график байгаа шүү дээ. Ер нь жоохон ганц шилжилтийн нэг график байгаа. За байж ч магадгүй. Тэгээд ер нь бол жоохон амттай болох болоо гэж одоо тийм дүрцээр хийвэл те. Жоохон амьд реклам хийж бодсон байна. Гэтэл тэр хужир тусын тэр доороос нөө нахаа гарч ирдэг график бол надад маш их таалагдсан баг. Тэр яг гэдэг л да. Surprise гэдэг нь одоо нэг жижиг юм хэрэгтэй байсан юм л да. Тэгээ бас анхнаасаа бид нэг график хий гэж яриаг. Тэгээ анх орж ирэхэд хоёрдугаар реклам дээр яалчих бол нэг өөр юм хийж үзмээр санагдал. Тэгээд нэг жоохон эрсдэлтэй юм хийцсэн талгүй. Энэ одоо жоохон Монголтойгоо ойрхон л хийж байгаа. За тэгээд ямарсан фонтанка багийнхан бол мэдээж хүчтэй өрсөлдөгч гэж би хэлж байгаа боловч хүчтэй гэдгээ гол нь бусад багуудаа бол шүүгч нарт гол нь батлаараа тэгээ зураг авалтанд амжилтсан. Баярлалаа. За ингээд цаг хугацааны хувьд бол ерөнхийдөө яг одоо 32 цаг үлдсэн байна. Залуучуудаа амжилт хүсье. Юу. Бичлэгч. За бид нар ингээд цонжин болдог явах замд байдаг. Уувлан гэдэг амралтын газраас олгоо байдаг.
Өдөөний айл ирсэн байна. За боллоо гэж. Хөлстөө орж ирэх юм уу? Хөлсөөс харагдахгүй уулзлаарай. Одоо ямар вэ? Одоо ямар вэ? Өглөө 7 цагаас эхлээд ерөөхдөө зураг авч ирсэн. Яг энд жоохон сцен ихтэй энэ тэнд зураг авдаг тийм юмнууд энэ тэнд зураг авдаг тийм планууд сонгогдсон төлөвлөсөн болохоор яалч өдрөөнийхөө дагуу яваад тэгээд өдөр бас хотод аягүй төвжрээтэй байна. Төвжрээнээс болоод бид нар аягүй их цаг алдсан. Тэгээд тэрнээс болоод ингээ гадаа одоо орой болцсон. Тэгээд орой болж эхэлж байгаа. Тэгээд одоо өдөр гэдгийг бий болгохын тулд ингээ авсан цонхомоогоороо гэрэл тусгaalж чадах юм аргалж байна. Маргааш бид нар 5 цагт видеого хүлээлгэж өгөх ёстой. Тийм учраас өнөөдөр бүх 6 дуусгах ёстой. Сая сүүлийн сцена. Агуу. Одоо Монгонд очих ганцхан сцен. Ганцхан булаа. Тэгэл болоо доо. Энэ саяны яг сүүлийн хамгийн сүүлийн яг өмнөх сцен. Өнөөдөр бол манай хамт олонныхаа ингээд юу яагаад одоо юуныхаа санааг тийм ээ рекламныхаа санааг ярьсаар байгаад ерөөхдөө жоохон нэлээд цаг явсан. Гэхдээ бол бид нэр гоё санаагаа бол ямар ч харуулах хэмжээнд гаргаж чадсан гэж бодож байна. Ерөнхий зохион байгуулагч Mongun Agency. Эрүүл чанартай мах бүтээгдэхүүн үйлдвэрлэгч үндэсний үйлдвэр амт чанарын дээд хан хүнс импекс. Яг төгсөн шүү. Сайн байна. Сайн. Тэрнээс нэг Юу? Илүүч явъя. Траст авъя. Гомдомо. Өнгөтэй, үнэртэй, товруутай, гэрэлтэй. Хамаагүй яхаа. Тэрнээс нэг авъя л да. Яг та нарт зориулагдсан, шинжлэгдэж ирсэн шин траст. Баяр хүргээ байцгаа тамаараа 9999 трастыг хөтлөг траст тамаараа нэвтрүүлгийн алтан боллоо. Баяр хүргээ. Бүтэн жилийн траст хэрэглээд танд бэлгэлж байна. Манай нэвтрүүлэг нь Монгол орнд аяар шууд татагдж байгаа учраас мөн Twitter, Facebook-оор шууд явж байгаа учраас энэ замыг одоо бүгдээрээ шеэрлцгээе. Ингээд trast.net цаг түрүүл Эльстопсын улсын байгууллагаас зарцээ Траст. Аз жаргал хаана уршдаг вэ? Гэр бүлийн баяр баясгалан инээд хөр. Нэг их хувиршгүй чин сэтгэл ариун хайр. Урам зоригоор хөвлөгдсөн хүсэл мөрөөдөл. Аз жаргал түүн дотор оршдог. Хужирт майглын эрдэс тус. Монгол хүн бүр эрүүл байг. Итали чанараар Монголд үйлдвэрлэх хосооц гутлын үйлдвэр. Нэвтрүүлгийн ивент итгэгч Couture Fashion Salon. За явлаа. Всё явлаа. Чи ой, ойлаа чи удаа дагаа. Насан байцгаана Мэсмэрийсэн баг яг одоо зураг авалтаа эхэлсэн байна.
За бид хэд одоо оройны 8 өнгөрч ин гадаа бас нэлээд сэрүүхэн болцсон. Манай хүмүүс нөө октор юуны даашинсны рекламыг хийж байгаа. За тэгэхээр манай хоёр охин бас энэ хүүтэнд нэлээд даарж байгаа баг. За Hashhhiraan шоуны бас нэгэн оролцогч Ov Culture фэшн салоны захирал их болт. За тэгэхээр мэдээж бас энэ удаагийн даалгавар 72 цагийн хугацаанд месмеризм хэмэх хөгжилтэй бичлэгээр бас үзэгчдийг байлдан дагуулж байгаа залуучуудтай хамтарч ажиллахаар болсон байгаа тий. Тэгэхээр ер нь бол рекламны санаа ч юм уу бусад зүйлс төр нь ярилцсан. Ер нь бол яаж хийхээр болсон бэ? Манай яг одоо энэ хийж байгаа реклам нь ямар учиртай вэ гэхээр бид хэдэд өөрийн гэсэн за одоо өмнө орж ирж байхдаа ч бид нөө фаны жанрын тим юу байдаг. Гэхдээ бид хэд сүүлийн өмнөх шатны реклам болоо энэ шат маань бид хэд арай өөрөөр хийж байгаа. Яагаад гэвэл бид нар бас бусад багуудаас суралцаад өөрсдөө илүү задлахын тулд бас арай өөр жанраар бас юма хийж үзэж байна. За тэгээд зураг авалт маань ер нь эхлээд нэг 10% та явж байна. Месмеризмын залуучуудын маань хувьд гэх юм бол ер нь л жоохон фан тий. Ингээд юм хөөрхөн бичлэгүүд сургамжтай юм бичлэгүүд хийдгээр бол их алдартай. За тэгээд яг хөө мэдээж залуучуудтай хамтарч ажиллахад миний хувьд маш таатай байна. Бас хошин мэдрэмж гэдэг чинь бол бас айгүй одоо юу гэдэг философик байдаг шүү дээ. Яг цаагаар бол тий тэр нийгэмд дүгүүлж байгаа маш энгийнээр тий маш хөгжилтөөгөр одоо тэр яг хэлэх гээд байгаа гол санааг мартагдахааргүй тэр хүний танаас гарахааргүйгээр суулгаж өгдөг тий. За тэгээд мэдээж одоо тийм юм хийхин тулд бол өөрөө ч гэсэн бас тодорхой хэмжээний боловсролтой бас мэдээж чадамжтай нөөцтэй байх хэрэгтэй. Тэр ч утгаараа одоо манай энэ залуучууд л бас оюуны цаар хүрээ тий тэр ер нь одоо аливаа зүйлийг бас ингээд хошин талаас нь мэдэрч байгаа. За магадгүй би бол одоо яг залуучуудтай бол хэлж байгаа. Яг манайх бол өнөөдөр л фэшн компани. За фэшнд бол luxury юм бүтээгдэхүүн уралдаг юм газар учраас би бол та бүхнээс классик юм нэхмээр байна. Даанч одоо бас үнэхээр 72 цаг гэдэг бол маш богино хугацаа. Ялангуяа одоо яг мэрэгжлийн яг одоо энэ фэшнлэг үнэхээр тэр одоо гой зураг авалттай тий гой тавилттай зүйлүүд л 72 цаг бол үнэхээр хаан чүрхгүй. Гэлээ гихтээ бол би бас залуучуудад бол итгэж байна. Бас чадамжтай залуучуудтай хамтарч ажиллаж байна гэж хувьдаа ойлгож байна. Нэвтрүүлгийн ивент итгэгч Ov Culture фэшн салон. Тэгэд яг Ov Culture гэдэг энэ брендийг одоо бас сонслоо л доо. Тэгэхээр бас танаа гэр бүлийн брэнд юм байна. Тэгээд бас энэ олон улсад гарсан гэж сонсон. Энэ талаар бас тэгвэл яг хөө за манай Ov Culture фэшн салон одоо брэнд маань бол одоо үүсгэн байгуулагдаад бол 3 жилийн өрөг бол үзэж байна. За өмнө нь бол мэдээж одоо ерөнхий дизайнер болох Хотгон Жаргал одоо Азийн шилдэг дизайнер Хотгон Жаргал маань бол мэдээж одоо Монголын бас урдаа барьдаг юм дизайнеруудын нэг. За тэр ч утгаараа бол за бид бүхэн сүүлийн 3 жилд бол бас маш идэвхтэй үйл ажиллагаанууд бол хийж явж байна. За тэгээд энэ жилд одоо Хөх хотын зах зээл рүү одоо яг Ov Culture брэндээр бол байршиж байна. За тэгээд ер нь бол түрүү жил бол манай Тарах Солон бол байрсныг бол бас телевиз үзэж байгаа үзэгчд нь бол мэдчихэж байгаа. За энэ өөрөө яг их бидний хувьд бол маш том ажил. За тэгээд бидний гэлтгүүгээр бол бас яг энэ Монгол улсын одоо энэ брэнд бүтээгдэхүүн фэшн салбарт бас одоо оруулж байгаа бас тодорхой хэмжээний хөрөнгө оруулалт юм болов уу гэж бид хүмүүс ойлгож байна. Месмеризм багийн реклам буюу Ov Culture брэндэд нүүр царай болж бас явж байгаа. За бүсгүүчүүдэд үргэлж гуайлаг сайхан эрүүл амьдрахыг одоо урайлж байдаг цэцгээ маань бас рекламны дүр төрхөөр бол тоглох болсон юм байна. Тэгээд Hashhhiraan шоуныг үзэж байгаа юу? Яг энэ талаар юу гэж бодож байгаа? Тэгээд месмеризм баг одоо реклам хийх юм байна. Тэгээд бас нүүр царай болдгийн Ov Culture буюу брендийн талаар бас санал болгуулж.
Юуны өмнө Hashhhiraan шоуг одоо санаачилж зохион байгуулж байгаа залуучуудаа баярлалаа гэж хэлмээр нь. Яагаад тэгэхээр яг орчин цаг үед тэгээ дэлгэцийн уран бүтээлтэй хамтарч ажилладаг. Бидний хувьд бол энэ бол маш хэрэгтэй зүйл байсан. Яагаад тэгэхээр одоо өдөр бүр гар утасны аппликейшн одоо апдейт хийгдээ сайжирдаг шиг видео урлаг маань ч гэсэн яг энэ төвшөнд бас сайжирж явах ёстой байдаг. Тэгээ компани аж ахуйн нэгжүүд болон одоо кино уран бүтээлчид видео клип хийдэг хүмүүст бол энэ бол бүр нүдийн нээсэн одоо шоу болж байгаа. Тэгээ би бол маш их одоо үзэх дуртай. Яагаад тэгэхээр видео гэдэг бол яг миний хувьд бол жишээ нь сошиал ертөнцид ч бай, телевизээр ч хамгийн их харж чад кайф авдаг нэг зүйлийн нэг. Тэгээ кино урлагтай ч гэсэн холбоотой байдаг те. Тэгээд месмеризм одоо хүүхдүүдтэй хамтарч ажиллаж байгаа аюу одоо баяртай байгаа. Яа тэгэхээр сошиалор одоо хүүхдүүдэд аюу харсан байгаа. Тэгээд одоо ичнээ танил болно гэдэг шиг одоо маш одоо нийгэмд аюу хэрэг зүйлийг түгээж гин. Залуучууд өөрийнхөө камерыг бариад гараад юу хийж чаддгаа бусдад харуулж чадж гин. Хинээс ч хамааралгүйгээр нийгэмд хэлэхүүгээ маш гоё эргээр харуулж чадж байгаа эдгээр хүмүүстэй бол ажлах саналыг хүлээж аваад би бол маш баярлсан. Тэгээд өвгтөрийн маань хамт толон бол ялангуяа одоо Оlia маань, Индиго хоёр маань бол яг энэ салбарт бол толгой зөгчсөн хүмүүс байгаа. Тэгээд хамтран ажиллаад бас 4 дахь өрн ажиллаад 1 жил гарсан болж байна. Тэгээд сүүлийн коллекц бол Shangri-La гэдэг одоо цагаан сарын коллекц байсан. Тэр коллекц айгүй гоё гарсан. Тэгээд хамгийн гол нь яг энэхүү одоо орж байгаа агуулгамж маань иймэрхүү одоо үр дүн гэдэг зүйл аюу хэрэгтэй биднэрт яагаад бол рекламны хугацаа өөрөө 72 цаг. Тэгээ 72 цаг буюу 3 хоногийн дотор видео рекламыг хийгээд ахаад зохиол дээр ажиллаа 6 гаргана гэдэг бол асар богино хугацаа байхгүй. Тэгээд рекламны хөгжим ахаад дүрээ сонгоно гэдэг энэ хүмүүс бол үнэхээр одоо месмеризм гэх юм бол энэ дээр нь тулцсан явж байгаа. Тэгээ ямар ч хэлсэн жившэрсэн гайг байгаа. Тэгээд өвгтөрийн маань ч гэсэн тэгээ бүтээлүүд өөрсдөө үнэхээр чанартай үнэхээр гоё агуулмжтай болохоор зохиол маань надад маш их таалагдсан. За тэгэхээр Hashhhiraan шоунд бол ерөнхийдөө 5 баг үлдсэн байгаа. Тэгээд маш хүчтэй өрсөлдөгч буюу месмеризм баг танахыг суулсан. Тэгээд одоо ерөнхийдөө бол нэг рекламны одоо хийх хугацаа нэг 36 цаг орчим үлдсэн байна. Тэгээд яг одоо зургийн алтан дээр явагдаж байгаа энэ завгүй үднээс ярьж ярилцлага авлаа. Тэгээд ямарсан ажил ихтэй байгаа гэж бодож байна. Тэгээд ажилд амжилт хүсье. Тэглэв явах уу. Тэгээд нийт телевиз үзэж байгаа бүх үзэгчтэй бас сайн бүхнийг ажлын амжилтыг хүсье. Тэгээд та бүхэнд ч гэсэн ажлын амжилт баярлалаа. Тэгээ залуучуудаа болон энэхүү одоо Hashhhiraанд оролцож байгаа бүх одоо нийгмийн сайхан төлөө чаддгаа, юу чаддгаа уриалж чадж байгаа те үзүүлж чадж байгаа камерын арталт байдаг бүх хүмүүстээ би баярлалаа гэж хэлмээр байна. Яагаад тэгэхээр бид ингэж зогсож байгаа боловч бидний гаргаж байгаа маш олон залуучууд байдаг, маш олон хүмүүс ч зүтгэжээдэг. Тэгээ үздэг юмныхаа арталт ажилладаг хүмүүсийг өрсөлдүүлнэ гэдэг бол маш том одоо концепц юм болов уу гэж харж байгаа. Тэгээ та бүхэнд амжилт хүсье. Нэвтрүүлгийн ивент этгэгч Couture Fashion Salon. Монголын рухабай радио ярьж байна. Activating Orbit's memory shuttler. You have a new email. Your storage capacity is now 240 kilobytes. Warning, do not exceed the capacity.
Нэвтрүүлгийн ивент итгэгч. Орчлон констракшн. Орчлонд голомтоо бадрах азтай өрхийн нэгэн танайх. Нэвтрүүлгийн ивент итгэгч. Саран Кашмир. За үзэгчдээ тэгэхээр Hashhhiraan шоу маань шүтээсийн лекцийн тагмаас үргэлжилж байна. За учир нь гэвэл манай 400 дашуур хэмээх үрмэс нэртэй багийнхан бол Саран Кашмир компаниг сугалсан. Тэгээд реклама яг одоо зураг авалтын явж чинь маш сонирхолтой харагдаж байна л да. Маш олон төрөл бүрийн амьтад бас миний ард харагдаж байна. Тэгэхээр зураг авалтын үйл явц бол маш сонирхолтой их ч юм байна гэж би зөв гадралж байна. Одоо 400 дашуур багийнхаа гишүүдээс ямар ч асууж яг юуны талаар реклам хийж байгаагаас тодруулъя. За 400 дашуур багийнхан маш сонирхолтой одоо баг ойроос харж байгаагүй амьтад ямар их байна. Тэгээд ямар реклама мэдээж Кашмирээр хийж байгаа тэгэд яаж сэтгэж байна. Яг мэдээж 100 нууцаас дэлгэхгүй байх. Гэтэ жоохон баг зухас дуртай. Тийм бид нар нөгөө нэг ямар ч сан Саран Кашмирийнхаа менежертэй яриад өөх мессеж нь үндэсний үйлдвэрлэлээ дэмжиж гэсэн мессежийг үзэгчдэд өгье гэсэн тийм шийдэл хүрсэн байхгүй. Тэгээд тэрнтэйгээ холбогдуулаад намтдтай бид нар нөгөө нэг энэ амттай юунаас дандаа нөгөө найз нөхөдтэй хэлтэн зэнээс авсан тэрнээс гадна Хүннүү молын 3 дахь барилж байгаа харилцааны зоопарк гэдэг амтны өрөөлөн байгаа. Тэндээс очиж басна 3 амтнаа авсан. Тэр одоо өмхийн өрөн байна. Тэр үнэг байна. Одоо энэ элбэнх байна тий. Дандаа Монголд байхгүй амтд. Тэгээ айгүй олон сонирхолтой амтд байд юм лээ. Би бас түрүү нөгөө энэ 3 амтнаа очиж авах гэж нэлээд үзэж харсан. Тэгээ одоо энэ манай юу харилцааны зоопаркийн ахлах ажилтан байна. Тийм. За энэ харилцааны энэ амтны хүрээлэн гэдэг хичээл л да. Тэгээд энэ талаар нэг жоохон дэлгэрэнгүй хэлж. Манайга 20 гаруй нэр төрлийн 80 гаруй амьтад байгаа. Тэгээд ерөнхийдөө бүгд гадаадаас ирсэн Монголд байдгүй тийм сонирхолтой бидний одоо зурагтаар харж өссөн тэгээд одоо Тимон гэх мэт элбэнх гээл тийм их хүн амьтад байгаа. Энэ төр зур байх уу эсвэл байнга байж байгаа уу? Ер нь бол байнгын ажиллаж байгаа. Тийм ба. Үзэгчд бол очиод өнөө молон 3 дахь чөлөөт цагаараа л очиж үзэж болох юм шүү. Тийм. Маах бүхд 1-ээс 5 дахь өдөр юу хийх юм бэ? 1-ээс 5 дахь өдөр үргэлжлээд үйлчлэл үзүүлэх юм шүү дээ. Тийм. За энэ бол ерөнхийдөө нэг юмыг тайлбарлаж болно, хурал болж байгаа гэж тайлбарлаж болно тийм. Одоо энэ эндэр дээр болохоор манай хурлын дарга байж байгаа. Дарга маань болохоор тэр нөхөн тэгээд ингээд хурлын гишүүд энэ хүмүүс бол тэрсээ орохгүй. Энэ зөвхөн амьтад оролцсон тийм реклам болно тийм. Энэ амьтдаа бас цуглуулах гэж янз бүр болсон. Нэвтрүүлгийн ивент итгэгч. Саран Кашмир. Эрүүл чанартай мах бүтээгдэхүүн үйлдвэрлэгч үндэсний үйлдвэр амт чанарын дээд хан хүнс импекс. Яа төгсөн шүү. Сайн байна. Сайн. Тэрнээс нэг юу? Илүүч явъя. Траст авъя. Гондомо. Өнгөтэй, үнэртэй, товруутай, гэрэлтэй. Хамаагүй яхаа. Тэрнээс нэг авъя л да. Яг та нарт зориулагдсан шинжлэгдэж ирсэн шин траст. Баяр хүргээ байцгаа та манай 9999 трастыг хөдөлгөөн траст та манай нэвтрүүлгийн алтан боллоо. Баяр хүргээ. Бүтэн жилийн траст хэрэглээд танд бэлгэлж байна. Манай нэвтрүүлэг нь Монгол орнд даяар шууд татагдж байгаа учраас мөн Twitter, Facebook-оор шууд явж байгаа учраас энэ залуу одоо бүгдээрээ шеэрлцгээе. Ингээд trast.net цаг түрүүл Эристопсын улсын байгууллагаас зарцээ траст. Аз жаргал хаана уршдаг вэ? Гэр бүлийн баяр баясгалан инээд хөр. Нэг их хувиршгүй чин сэтгэл ариун хайр.
урам зоригоор хөглөгдсөн хүсэл мөрөөдөл. Аз жаргал түүн дотор оршдог. Хужирт майхлын эрдэс тус. Монгол хүмүүр эрүүл байг. Итали чанараар Монголд үйлдвэрлэх хосооц гутлын үйлдвэр. Үзэгч та бүхэндээ Hashhhiraan шоу үргэлжлэн хүрч байна. Тэгэхээр шилдэг 5 баг маань хэрхэн өдийг хүртэл 3 дугаар шатн дээр үлдсэн бэ гэдгийг та бүхэнд эргэнэг сануулахыг бодлоо. Гурван бэ багийн бэлгэвч сонгоё гэж бодож байсан. Онлайнаар юм зард юм шиг байна. Хос сац готлын үйлдвэрийг суусан байна. За манайх ямар ч чинь Global Smarting Learning гэдэг англи сургалтын төвийг суулчлаа. 2 дугаар үе шатны шүүгчдийн дүнг яг одоо миний гарт байна. За энэ бол хамгийн одоо үндсэн үнэлгээ гэж та бүхэн ойлгож болно. Тэгээд 1-р байранд 400 ташуур. Шилдэг 4-т үлдээхээр оюун жаргал шүүгчийн маань үлдээсэн баг бол 3 бие баг. Их бат шүүгчийн үлдээхийг хүссэн баг бол месмеризм. Фантака баг. Манай өмнөх 2 дугаар шатн дээр оролцсон байгууллагуудыг бас эргэн дурсая гэж бодлоо. За Silk брэнд, Single брэнд хэмээх залуучуудын сонголт 2 дугаар шатн дээрээс оролцсон байгаа. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Silk брэнд. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Single брэнд. Гэртээ байгаа мэт 5 тухыг бэлгэлдэг UB Suits зочдууд маань бас оролцсон гэдгийг та бүхэн мэдэж байгаа. Тэгээд месмеризм багийнхан бол энэхүү даалгаврыг хийж гүйцэтгэсэн. Гэртээ байгаа мэт 5 тух UB Suits зочид будал. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч гэртээ байгаа мэт 5 тух UB Suits зочид будал. Global Smart англи сургалтын төв мэдээж бид хүнтэй хамтарсан байгаа. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Global Smart Learning англи хэлийг угаалгаар хурдан сурч дэлхийд гарцгаая. За мөн хосааз үндэсний үйлдвэрлэлд дэмжих хосааз хүүхдийн гутлын үйлдвэр бид хүнтэй хамтран ажилласан байгаа. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч хосааз гутлын үйлдвэр. За мөн 14 хоногт 8 кг тураадаг сүрэн багш буюу онлайн трейнер. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч онлайн трейнер 14 хоногт 8 кг. Эргээд дурсахад та бүхэндээ хамтран ажиллахад үргэлж таатай байдаг шүү гэж нэвтрүүлгийн зүгээс та бүхэндээ баярлалаа гэдэг дахин хэлье. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч гэртээ байгаа мэт 5 тух UB Suits зочид будал.
цэглээ хатхал гэж хачавсан хармагцаа дурдахгүй байхын аргагүй хамгаалал зэслэнгээ ортоноосон чи. За тэгэхээр Hashhhiraan шоу маань үргэлжилж байна. Тэгэхээр 6 багаас 5 баг үлдсэн. Тэгээд эдгээр 5 багийн гишүүд маань биеиндээ бас олон цаг хугацаанд хамтдаа байсан учраас биеиндээ бас тассан. Тэгээд өнөөдөр оройг бүгдээрээ бас хамтдаа өнгөрүүлье гэсэн юм сайхан шийдвэр гаргаад хоорондоо юм сайхан шорлог хийгээд эзэцгээж байна. Тэгээд энэ бас олон залуучууд нэг газар цугласны учир бол бас хоорондоо мэдээж эдгээр өрсөлдөгч гэхээс илүү бас илүү сайхан уран бүтээлийн найзууд болж байгаа гэдгийг дагвар дуулгаа. За ингээд орой гоёноос залуучдаа. Гэртээ байгаа мэт 5 тухыг бэлгэлдэг UB Suits оштуудлын гадаа бид үг яг гэртээ байгаа юм шиг гэрийнхээ гадаа байгаа юм шиг яг одоо байж чадж байна. Тэгэхээр үнэхээр залуучууд маань одоо 72 цагийн хугацаанд даалгавраа хийх цаг нь эхэлсэн байгаа боловч би эндээ бас цаг гаргая гэж ярилцаад ингээд ийм сайхан оройг өнгөрүүлж байна. Залуучуудаа 72 цагийн хугацаанд дараагийн 3 дахь даалгавраас амжилттай гэрээ гэж хүсээрэй. За ингээд бүгдээрээ шорлог хийцгээе. Ганц цагийн зодон бодлоо тий. Хаус юм гэсэн юм шарахаар янз юм байт юм байна. За. Хорон багийн гишүүн Алтас үг. Ерхэд дооч уу? Тий, одоо ерхэд дооч хийж байна. Гэтэ местний солигдоо одоо ээжлээ. Дараа тийж байна. Энэ оройны мэндийг үзэж та бүхэндээ хүргэе. За одоо гэртээ суугаа. Аавда ээжтэй. Яасан бэ? Ямар онцгой бэ? Ерөнхий хүлээгч үү? Ерөнхий хүлээгч. Тэр ерөнхийдөө манай нэвтрүүлгийн зүгээс бас өдөрт 2 удаа хоол залуучууд өгж байгаа. Тэгэд өөрөөсөө бас хаан ус юм гэсэн амтад хям махан бүтээгдэхүүн. Дээрэс нь хужирт брэндээ сайхан амьд усыг бид бүхэн бас ууж байгаа учраас алдагдсан ирж хүчээ нөхөөд үнэхээр ирж хүчээр бол хязгаарч дутхгүй байгаа гэдгийг бас дахин дахин хэлье. Зэрэг би чинь ингэж бодхоор цэжин дотор минь галдуурэлзээд цэвэр сэтгэлийн уяасан дурч зэргийн хуарангаас чам руу тэрүүдэрээ чамайг би санан дурсаж чанд мэдээ хайргэнгээ хинэж тутахгүй сайхан амьдрах хитийн зориг надад бишүү. За энэ оройд хилээд үзэж суугаа аавдаа ээжтэй хайр таньдаа өр хүүхэдтэй ах их чамаатаас садан таньдаг бүх хүмүүстээ энэ оройны мэндийг хүргье. Та бүгдэнд нь хайртай шүү. Баярлаа. За энэ шоунд оролцож байгаа явцад манай аав хагалгаанд орсон. Тэгээ аавдаа хайртай шүү гэж хэлье. Бас ээжтэй хайртай шүү гэж хэлье. Гэр бүлийнхнийгаа бүгдийг санаж байгаа. Тэгээд бүгдэнд нь хайртай шүү. Намайг уучлаарай уурлуулж гомдоож исэн болвол. За аав ээжтэй би бас тавьшуулъя. За сайн байцгаана үзэгчдээ. Энэ твит хийдээс дээр явж байгаа Hashhhiraan шоу реалити шоу үзэж байгаа бүх үзэгчдээ энэ орой мэндийг хүргэе. За ингээд бид нэр шилдэг тавд үлдсэн багууд маань ингээд шорлог хийгээд нэг оройг бас хөгжилтэй зугаатай өнгөрөөж байна. За тэгээд энэ дашрамыг ашиглаад Швейцарт байгаа ээжтэй өсгтөр төрсөн өдөр нь болсон байгаа. Тэгээд ээжтэй энэ нэвтрүүлгийг ашиглаад төрсөн өдрийн гал албан баярын мэндийг хүргэе. Тэгээ манай ээж маань бас ихэр байгаа. Тэгээ ээжийнхээ ихэрт бас төрсөн өдрийн гал албан баярын мэндийг хүргье гэж хэлье. За ингээд хорон баг маш амжилттай дараагийн үеэ даваад явж байгаа болохоор бусад багуудаа бас бүгдэнд нь амжилт хүсье гэж хэлье. Миний хайр намужаа. Би одоо гэрээсээ холдоод 10 хоног 2 хүүгээ орхиод ирээд чамд аим хэцүү байх. Махнаас нусгам өгсөө. Тэгээд хурдан энэ нэвтрүүл дуусгаад 2 хүүгээ тэрж авч чамаа гоё үнсмээр байна хараа. Хайртай шүү. Их санаж байна. Идка, ивэлт. Аав таард их хайртай шүү. Яалчгүй бас Солонгост бас Монголд байсан хугацаанаас баг илүү хугацаанд Солонгос улсад амьдарч байсан
манай оролцогч сая мэдлэгээ төвшүүллээ. Сайн байцгаана төлөд үзэж байгаа нийт үзэгчдээ орой мэндийг хүргэе. Мисмрийсэн багаас. За тэгээд бид хэд тавуулаа үлдсэн. Тэгээд одоо дараагийн шатанда ороход хэдхэн цаг үлдсэн гэсэн манайхан бас тэл зүрхээрээ өнөөрөг маш гоё өнгөрөөж байна. За тэгээд телевиз за нэвтрүүлэг үзэж байгаа гэр бүлийнхэнтэй Австралид байгаа ээж, ах, эгч, дүү нартаа болон гэртээ байгаа аавта энэ өдрийн мэндийг хүргээ хүн та нартай хайртай шүү. Та нарын итгэдэг алдахгүй гэж хичээж байгаа. Чамайг мартигээд мартаж чадахгүй юм хайр сэтгэлчээ энэ юм болов би мартигээд мартаж чадахгүй юм хайр гэдэгчээ энэ юм болов. Залуучууд маань яг энэ орой бол үнэхээр сайхан дуулж хуурцсан юм сайхан орой байна. Тэгээд мэдээж эдгээрийн цаана маш том өрсөлдөө явж байгаа гэдгийг бол нуугаад яах вэ? Дарухан саншээ. За ингээд нэвтрүүлэг өндөрлөө. За үзэгч та бүхэндээ гэртээ байгаа мэт 5 тухыг бэлгэлдэг UB-Suits очтуудын гадаа нэвтрүүлгээ хөтлөө явуулж байна. Тэгэхээр 5 баг маань ерөнхийдөө зураг авалтаа дуусгасан 72 цагийн хугацаа дуусгаад том баг хугацаа үлджээ. Тэгээд амралтынхаа өдрийг үзэгч та бүхэн маань ая тухтай өнгөрүүлээрэ. Өнөөдрийн дугаар энэ түрээд өндөрлөж байна. 5 багийг дэмжих хүсэх юм бол 150 TikTok гэсэн тусгай дугаар та бүхэн маань заавал мессеж хийлгээгээрэй. Тэгээд Hashhhiraan гэсэн пэйж хуудсан дээр та бүхэн сайн харж байгаад өөрийнхөө хамгийн шилдэг гэж бодож байгаа багийг мэдээж дэмжиж лайк, шеэрээр булаарай гэж хүсье. За ингээд өнөөдрийн дугаар өндөрлөж байна. Сайхан амарцгаараа үзэгчтэй. Баярлалаа.